Эй, дахиад юуцаа нь Кайрос эргээд ирлээ. Wolfizm сугаар яасан байна? Loce, Dior, Roockie, Wolfizm 4-ийн CYPHER, Peace CYPHER гэсэн. CYPHER цацгдсан байлаа. Тэгээд дээрийг сонсоогүй байгаа. Тэгээд хамтдаа бас сонсчий гэж одоод буцаад эргээд ирлээ. Тэгээд орцгоё. Зя fucking дэлгэц. Зя. Харж байгаах Cypher P Cypher гэсэн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ нэг XXL Freshman Cypher Hip Mic тиймэрхүү юм өгөх болоо. Тэгэд P Cypher гэхээр Hip Hop P санаж байгаа юм болоо. Яаж юм бол? Эсвэл P. За за окей сонсцгаая. Тэглүүлэхээс өмнө доор нь сонсох юу байна харъя. А за самади самад самади гэдэг хүн клипийн дүрсийг авсан. Абрахамс Пуна гэдэг хаа те Пуна. Микс мастер дээр DJ Shark, Pretty Booty, Editor Nemka, Color Grade дээр Lazlo, Graffiti Artist дээр Sod 2, Beat-ын дээр 76 гэсэн хамтарлууд байна. Тэгээд Wolfizm-ийн сугаар засагсан 36,000 view-тэй 3.2k like-тай 76 dislike-тай байна. Тэгээд сонсцгоё. Оо. Шорт те. Ой, freshman vibe үхэл юм шиг санагдаж байна да. Тийм бол hype байна да. Хөлт байна да. Нилийн хуучных байна тийм. Кисриус. Тийм нүдрэцдэг байсан шүү дээ. Антал чанар метр. Анхны метрэн. Ах. Амар физлис гэхээр н амар юм батад байсан чинь. Ондаа байдаг шээ. Shit. Антал чанар метр. Анхны метрэмж нислэг ахиад аваад сэгсэр чин метрэмжээр өргөө цэнгэл COVID-19 ended амтал чанар метр анхны метрэмж нислэг ахиад аваад сэгсэр Hey, чин мэдрэмжээр өргөө цэнгэл COVID-19 ended Гэрээгээ урсан тренд хийн Хүн дагаж намрахгүй бизнес хийн Хүзүүлөр мэдрэмжийг дархиндаа хийн Эцэггээ кэрбэлдэг хэрэгтэй хийн Хүзсэнсний хийн би хүзсэндээ хүрн Хүлээггүй урагшлын банкмийн дүрн Bad boy street too hard Bad boy street go hard Амтал чанар мэдр Roockie дээр хүлээлттэй байна. Ер нь бол Roockie-г сонсоогүй утцсан байгаа болохоор Roockie дээр хүлээлттэй. Анхны мэдрэмж нислэг Ахад аваад сэгсэр Чин мэдрэмжээр өргөө цэнгэл COVID-19 ended I'm a choosing peace Бид дагаад чинээс Still running in the game Зүндал зургаа чигэн дээр чин flame Ring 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 Young king бол king Үхтэй хип-хоп king I'm a rockstar чин бол мим Don't gang гэрвэй хэп үсдэй магна чин локи Bling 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 Skark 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 Even зал зургаар алээчин Амар хаан кэш хийчиш Мүнгэг нь хийчиш чигэн чин нээчиш Дүгээрээ цүрхэн чин сэйчиш Хольдэл сэлдэл уучиш Гаушкин да ноочиш Гастахад хэм байлах уучиш Гэгэрэн гадыр чи суучиш Надад чи юх үслээ ау ау Үзэн ядаш тэг ба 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 Сэнгэ мюзик гэн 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 гэрэн гэн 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 I'm a choose in peace Бидэг дагаад чи нис Still running in the game Нисн зон дал мүзул гачгэн дээр чин flame I'm a choose in peace Бидэг дагаад чи нис Still running in the game Нисн зон дал мүзул гачгэн дээр чин flame Same, same, hey, hey Чиний үзэн янтал миний өрөөний хоол Идэж тусахсан айлов дараагийн хоол Найжи хоол гэж бүгдүүд мөнгө үрдэг Үрээд үрээд шагаанд мэнэл хүрдэг
Хойло ягаад нээнц бэнч болдог хүн бэ? Би ягаад чамас зэлүү байх хэстом бэ? Би ярдгэн биш би яг хийдгэн Гарн дээрэ пис би яг хийдгэн Надас ой мано өрхэн нээнцудаа дуу Ажил ивэл гараара Анжу мана болоора Бүгдүүдэй райн дүүгий дада Дагаад их хэдүү хэжэл тара Бид нэр байгаагу бол Кипопи кигагу бол Кипопи гүдүүнэс аурла Кипопи гүдүүнэс аурла Одо гасна дора Би ган цам бра Хам майхтэ алтэ дэ Шит Одо гасна дора Би ган цам бра Choose business runner One check should runner Caught him in tash Mavs and shit was Сайгулч лай бол хит бол чи кэшэр хай ваханаг кол мэ энэ бол гудмар сур сэрдэм хай кинэ ч юм хэр супер та бай замми бата нөхөд нохол хай энэ бол бизнес ама мен босс хосо гуу таша та босс all eyes on me бил бац их цогс эргүүл төгс сэр бол чи ла фо чи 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 ла ба я чи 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 ла ба я окей я я окей чус пис би гэхдээ үнэхээр тэгэж ундааны реклам гэж төсөөлөөгүй. Одоо гасна дора. Би ганц юм бра. Choose peace this runner. One check should runner. Caught him in dash. Гэтэ Dior хэсэг яг ундаа хамгийн сайн зурчлаа те. Яг продакшнда зориулсан. Амтал чанар метр. Аха. Анхны метрмж нислэг. Аха. Ахад ават сэлсэр я чин мэдрэмжээр өргөө цэнгэл COVID-19 ended амтал чанар мэдэр анхны мэдрэмж нислэг ахад ават сэлсэр хай чин мэдрэмжээр өргөө цэнгэл COVID-19 ended яг энэ хэсэг эхний энэ хэсэг бол яг продактанда зориулагдсан гоё тактууд байлаа. Тэгэд ундаа уумар санагдах юм шиг санагдчихтэй. Яа, тэгэд төсөөлснөөс арай өөр байлаа. Тэгэд хин хамгийн гоё байсныг комент дээр та нарт үлдээ. Тэгэд ийм зүйл гарсан байна. Тэгэд үзээгүй нь үзээрэй. Линк нь доор байгаа шүү. Тэгэд комент уншиж үзчихв. Асууд болоо. Гэхдээ Wolfizm сунгаар дууцацдаг мангар дууцацсан байна те нэрэ. Тэр Roockie гарах сайхан байла. Roockie-гийн хол сонсох сайхан байла. Өөр сонсох юу байна? Кэсэр Wolfizm-ийн fan base бас мангар том юм а та. Ер нь асар том fan base та байна. Харахад, хараад, ажиглаад байхад. За за. Тийм байна. Тэгэд сан сэтгэлдээ доор бичээрэй. Хин хамгийн cool байсан, хин хамгийн catch байсан, хин илүү punchтай байв. Тэгэд хин хамгийн peace байв гэж. За за. Тэгэд сэтгэлдээ доор бичээрэй. Надад л төсөөлснөөс өргөхтэй таалагдлаа. Тэгэд peace.